Сайн байцгаана уу? Баян Монголын чинэлэг ирээдүй үздэй. Залуучууд бид энэхүү хилцүүлгээр сэтгэлдээ тээж авдаг мөрөөдлөө алцаж чинэлэг ирээдүйн төлөө саналаа нэгтгэлээ. Өнөөдөр ажил хөдөлмөр хийж амьдралаа дээшлүүлэх гэж хичээж байгаа олон мянган залуучуудын чинэлэг амьдралын төлөөх саналуудыг нэгтгэж үндэслэж та бүхэнд энэхүү хилтгэлийг танилцуулж байгаадаа баяртай байна. Залуучуудын чинэлэг ирээдүйн төлөөх санал гурван үндсэн саналаас бүрдэж байна. Үүний хамгийн ихнийх нь эрх зүйн орчны шинжилэл. Бизнес хөрөнгө оруулалтын эрх зүйн орчныг тааламжтай болгоход чиглэгдсэн чинэлэгдсэн эрх зүйн орчны шинжилэл нь чинэлэг ирээдүйн жинхэнэ үндэс суурь болж чадах юм аа. Үүний тулд бизнес эрхлэхэд цаад болж байгаа өнөөгийн тогтолцоог өөрчилдөг дарамтлалтай биш харин дэмждэг тогтолцоог бий болгох шаардлагатай болжээ. Аль ч улсад бизнес эрхлэгчид, хөрөнгө оруулагчид, тэдгээрийн бизнес эрхлэгчдийн гүшүүнчлэл бүхий байгууллагуудын байгууллагууд мэрэгжлийн холбоодын санал дүгнэлтэнд үндэслэж төрийн шийдвэрүүд гарч байдаг. Бид ч бас ийм шийдвэрийг ийм механизмыг бий болгож шийдвэр гаргадаг тогтолцоог бий болгох хэрэгтэй. Хувийн хөшлийн саналыг ойлгодог, тэдэнд итгэдэг, дэмждэг төр бидэнд хэрэгтэй байгаа юм аа. Үүнийг бид төр хувийн хөшлийн харилцаа ойлголцол чиглэгдсэн яриаг хилэлцлийн үр дүнд бий болгож чадах юм аа. Төрөөс гарч байгаа дэнцгийн шийдвэрүүд нь мэрэгжлийн холбоод мэрэгжлийн байгууллагууд бизнес эрхлэгчдийн санал бодол түшиглэн гарч гимэн амьдралд хэрэгждэг нүдэ олсон шийдвэрүүд байж чаднаа. Залуучууд бидэнд урт хугацаатай мөнгө хэрэгтэй байна. Бид нар өндөр хүүтэй зээл авч амьдралаа дэвшүүлж чадахгүй. Бидний бизнесээ өргөжүүлэх шаардлагатай байгаа зээлийн хүү жилийн 20% хугацаа нь 2 жил байснаар бизнесээ өргөжүүлж чадахгүй тэр битгээл амьдрах орон байраач би бол худалдаж авч чадахгүй маа. Өнөөдөр би зөвхөн өөрийнхөө жишээн дээр л хэлээ. Өнөөдөр бид нар өөрсдийнхөө мэдлэг чадварт тулгуурлаад ажил хөдөлмөр эрхэлж байгаа. Гэхдээ бид нар өөрсдөө орон байраа худалдаж авч чадж гэнүү? Бид нар өөрсдөө хэрэгцээтэй байгаа бараг бүтээгдэхүүнийг худалдаж авч чадж гэнүү? Та бүхэн юу гэж бодож байна? Жишээлбэл жилийн 20% хүүгээр та бүхэн бизнесээ эрхлүүлж чадах уу? Чадна гэж бодож байна залуучууд аа. Үнийн эрэхтэй өнөөдрийн байгаа санхүүгийн тогтолцоо бол хөдөлмөр эрхлээд орлого хуримтлуулж амьдралаа дэвшүүлэх биш харин нэгэнд орлого хуримтлуулж капитал бий болгож чадсан хэсгийг дэмждэг тогтолцоо болж үржээ. Энийн оронд өнөөдөр төрд уул уурхайн салбараас орж ирж байгаа мөнгийг 21 сая төгрөгөөр биднэрт тараах биш харин тэрний оронд бидний ирээдүг баталгаажуулах баталгааны санг бий болох шаардлагатай байгаа маа. Олон залуучууд маргаашийг өнөөдрийн эрх баригчдаас илүү урт хугацаанд илүү тод харж чадчихаа. Энийн нэг жишээ нь бол өнөөдөр өгч байгаа халамжийн тогтолцооноос илүү маргаашийн баталгаанд санаа зовж байгаа хэрэг юм. Зээлийн баталгааны сан бол Монгол улсад олон улсын байгууллагын дэмжлэгтэйгээр хэрэгжиж сайн туршлага хуримтлуулж чадсан. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд Германы олон улсын хамт ажиллагааны байгууллагын бүс нутгийн эдийн дэмж хөтөлбөрийн хүрээнд нийтдээ 140 гаруй аж ахуй нэгж байгууллага бизнесээ эрхэлж байгаа иргэдэд 2.2 тэрбум төгрөгөнд зээлийн баталгаа гаргасан байна. Өнөөдөр энэ зээлийн баталгааны сангаас санхүүжигдээд бизнесээ эрхэлж авж байгаа байгууллагууд 100% үйл ажиллагаа өргөжүүлж чад ажлын байр бий болгож амжилттай ажиллаж байна. Иргэн төлөлтийн харах юм бол нийт хөрөнгө оруулалтын 98% буцааж төлсөн байгаа гэж байна. Харамсалтай нь энийг бол өнөөдрийн засгийн газар олж харж чадахгүй байгаа маа. Зээлийн баталгааны сан бизнесийн зээлийн хугацааг уртасгадаг, хүүгийн богиносгодог ийм чиглэлд ажиллах хэвээр. Залуучууд биднэрт урт хугацаатай бага хүүтэй зээл хэрэгтэй байна. Энэ бол бидний амьдралын бидний чинэлэг ирээдүйн баталгаа болж чадах юм аа. Хоёр дахь санал нь чинэлэг ирээдүйн хүрээнд цугласан сандуудын хоёр дахь томоохон санал нь бол эдийн засгийн дэд бүтцийн тухай ойлголт байгаа юм аа. Эдийн засгийн дэд бүтц гэдэгт хотын инженерийн шугам сүлжээнээс эхлээд автозам, төмөр зам, эрчим хүчний хангамж, дулааны хангамж, гайлийн нэвтрүүлэх чадвар гэх мэт маш олон зүйлийг дурдж байна. Гэхдээ бид нар зөвхөн энд зөвхөн
байрлах байгууламж дид бүтцийн бүтээн байгуулалтаар хязгаарлагдахгүй байгаа шүү энэ сандууд бол. Жишээлх юм бол гайлын нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлнэ гэдэг нь бол гайлын ажилтнуудын хүн сурталыг багасгахад бас чиглэгдэх ёстой. Жишээлх юм бол бид дарга нарын гарын үсгийг хүлээгээд гайлын баталгаат агуулхад бараагаа түгжиж болохгүй. Энэ бол бидний чухал сандуудын нэг. Эдийн засгийн дид бүтц гэдгийг бид нар хоёр үндсэн хэсэгт хувааж авч үзэж байна. Эхнийх нь хатууд дид бүтц. Төрөний дурдсан бизнесийг дэмжихэд бараа эргэлтийг хурцсахад чиглэгдсэн дид бүтцийг бид нар хатууд дид бүтц гэж ойлгож байгаа. Үүнд зам, барилга, эрчим хүч гих мэт дид бүтцийн салбарыг бид нар хөгжүүлж, тэнд ажиллаж байгаа төрийн албан хаагчдын иргэдэд үйлчлэгээний тогтолцоог төгөлдржүүлэх хэрэгтэй байгаа маа. Хоёрдугаарт нь бидний бизнесийн чинээлэг ирээдүйд цахим ертөнц томоохон байр суурь эзлэх ёстой. Тийм учраас бид эдийн засгийн дид бүтц гэдгийн нэг хэсгийг бол зөөлөн дид бүтц гэж тодорхойлж байгаа маа. Дэлхийн нийтээрээ мэдээллийн технологийн хөгжлийг эдийн засгийн хөгжлийн хурцсагч хүчин зүйл гэж ойлгодог болсон. Зөөлөн дид бүтц гэдэг нь бидний төсөөлдөг Улаанбаатарын утааг бууруулахын тулд хатуудын шүүлтрүүлдэг эсвэл замын бөгөлдрлийг бууруулахын тулд автомашины татварыг нэмдэгээр шийдвэрлэгдэх олон асуудлыг шийдвэрлэж чадна. Хамгийн наад зах нь төрд үйлчилдэг үйлчилгээг бид нар онлайнаар яаж бий болгож чадах вэ? Жишээлх юм бол бид орон зайгаас хаана амьдарч байгаагаас харгалзахгүйгээр 200-аад мянган залуучууд энэ цанд болоо нэгтгэж чадж байна. Тэгвэл бид нар өнөөдөр яадаг вэ? Өнөөдөр бид нар хорон даргын тодорхойлтыг авахд цагдаагийн тодорхойлтыг авахд бүтэн өдрөө очролдог. Энийн цаана автозам түгжрээд эдийн засгийн маш их үр ашиггүй, бидний маш их цаг хугацааг ямар ч үр ашиггүй зүйл зарцуулж байгаа. Энэ бол бидний дэд зөөлөн дэд бүтцийг бий болгох, хөгжүүлэх цөөн шаардлага болж байгаа маа. Бид нар зөвхөн цаг хугацааг хэмжиж байгаа биш ээ. Бид нар цаг хугацааны цаана бас мөнгө хэмжиж байгаа. Бид амьдралаа хэмжиж байгаа. Эдийн засгийн хөгжилд чинээлэг ирээдүйг бий болгоход залуучуудын нэгдсэн 3 дахь том санд бол үндэсний бизнес эрхлэгчдийг бий болгох явдал юм аа. Залуучууд бид нар сургууль төгсөөд айл нэг газрын хаалгас ахиж CV бөгөлдөг. Гэхдээ энэ бүх залуучууд бас тийм байдаггүй. Олон мянган залуучууд бизнес эхлүүлэх хүсэл мөрөөдөлтэйгээр амьдралаа эхэлдэг. Харамсалтай нь бид нарыг төмөр тоногтой төрийн хүнд хаалганууд хаалттай байгаа. Энийг бид нар өөрчлөх ёстой. Бид нарыг бизнесээ эхлүүлэх гээд зах зээл дээр гарахад юу саад болдгоо вэ? Маш олон залуучууд энд бол татвар, хяналт, гих мэт төрийн байгууллагуудын дарамтлалд бид нар цаад болж байгаа. Энийг бид нар алга болгоход чиглэгдсэн үйл ажиллагааг хийх ёстой. Эхлүүлэх ёстой. Дээрэс нь үндэсний бизнес эрхлэгчдийг бий болгоход бид нар залуучуудыг бизнес эрхлэх чадвартай болгоход нь хамгийн чухал нэг хүчин зүйл бол өрсөлдөх сэтгэлгээ, өрсөлдөх чадвар юм аа. Тэгэхээр бид нар өрсөлдөх чадварыг бий болгохын тулд боловсролынхоо тогтолцооноос эхлэх ёстой. Энд бол бүх ерөнхий боловсролын сургуулиас эхлээд бүх чиглэлийн ихтэй сургуулийн хөтөлбөрт чинээлэг ирээдүйг бүтээгчдэд гэсэн шин зарчмын үндсэндээр боловсролын тогтолцоог эргэж харах шаардлагатай болжээ. Гадаад боловсрол эзэмссэн олон залуучууд мэдээллийн технологи,